Анхаараарай, анхаараарай. Улаанбаатар дахь хэсгээс ярьж байна. Байконур сансрын төвөөс мэдээлж байна. Гурван аялгуу баг сансар огторгуйн түүхэнд шинэ хуудас, шинэ түүхийг хамтдаа бүтээх гэж байна. Энэхүү торгон агшны гэрч болж буй эрхэм шүүгчид, үзэгчид та ч гэсэн эрэлхэг хамт олноороо бахархан суугаа биз ээ. Юрий Гагарин анх сансарт ниссэн, Нил Армстронг анх саран дээр буусан. Харин тэдний хаа хүрэх гэж байгаа нь одоо болтол таавар мэт байна. Нууцыг хамтдаа тайлцгаая. Та бүгд юуны төлөө хаашаа нисэх гэж байна? Бид их дэлхийнхээ төлөө нар руу нисэх гэж байна. Нар чинь их өндөр градусын халуунтай ойртож очивол шатаж түлэгдэх юм шүү. Инженер мэдж байгаа. Бид наадах чинь маш нарийн тооцоолсон. Наран дээр бид тэр шөнө бууна. Инженер, бид бүгд соёлын төвд тоглолттой шүү дээ. Өө нээ шүү дээ. Гурван аялгуу баг төмөр замын урлагийн түүхэнд шинэ хуудас, шинэ түүхийг хамтдаа бүтээх гэж байна. Энэхүү торгон агшны гэрч болж буй эрхэм шүүгчид, үзэгчид та ч гэсэн эрэлхэг хамт олноороо бахархан суугаа биз ээ. Юрий Гагарин анх сансарт ниссэн, Улаанбаатар татах хэсэг хоёр загал илчлэгийг бүтээсэн шиг манай гурван аялгуу баг урлагийн гайхамшигт ертөнцөд юу үзүүлэх гэж байгаа нь одоо болтол таавар мэт байна. Та бүгд хэний төлөө юуны тулд хаашаа зорино вэ? Техник үзлэгийн цех, бага засварын цех, сэргээн босгох галт тэрэг цехүүдийнхээ төлөө бид урлагийн тоглолтод оролцох гэж байна. Та бүгд чинь цэвэр техникийн хүмүүс урлагийн алтан тайзан дээр амжилт гаргаж чадах уу? Ах л мэдж байгаа. Бид хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийн 65 жилийн ойд маш сайн бэлдсэн. Бидэнд мэдэхгүй чадахгүй зүйл үгүй.